Сонсогчдоо та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. Манай өдрийн зочны цаг нэвтрүүлэг эхэлж байна. Манай нэвтрүүлэг шууд явж байгаа. Би ингээд зочноо танилцуулъя. М.Зоригт бидний цөөхөн монголчууд төслийн санаачлагч ийм хүн байна. За бидний урилгыг хүлээж авч ирсэн танд баярлалаа. За ингээд хоёулаа танаа төслийн ер нь бол 2 жил болж байгаа. Төслийн явцаас одоо явц ямар байна? Юунаас эхлээд одоо хаана явж байна? Ер нь бол бид нэр 10 жил 10 сая Монголд түүхчин сурвалжлая гэсэн том зорилготойгоос 2 жилийг одоо ардаа үлдээж одоо ер нь бол 2 насныхаа ойг одоо тэмдэглэн өнгөрүүлж байгаа цаг үе мөчтөр одоо та бүхэн уулзсан бас тохиож явах шиг байна. Энэ 2 жилийн босгон дээр бид нэр нийтдээ 100 орчим мянган километр замыг 3 машин 3 чиргүүлтэй 10 гаруй золиочд туулсан байна. 2 жил гаруй хугацаанд би жишээлбэл гэртээ 2 сар хүрэхгүй ирээдтэй байсан байна. 2 жил орчмын хугацаанд бид нэр энэ номоо гаргалаа. Энэ ном бол одоо нэгүсэнтэй бидний тайлан. Одоо жишээлбэл энэ өнгөрсөн анхны одоо жил явсан одоо 5 аймаг буюу Хөвсгөл, Уус Баян үлгийн ховд, Өмнө Говь гэсэн одоо энэ аяллахаа юугаар бидний цөөхөн монголчууд гэсэн энэ номоо хэвлэл нийтлэн гаргалаа. Энэ номын нэг онцлог нь бас National Geographic-тай хамтран гаргаж байгаа. National Geographic-ийн хувьд Монголд анхудаага хэвлэл нийтлэлээр оролцож байгаа одоо тохиолдол. Тэгэхээр бид нар энэ номоо ингээд жил болгон хийж явсаар байгаад одоо 10-20 бот одоо ийм цуврал ном болох нөхөө ихэлэг гаргалаа. Бид нар 2 жилийн ойн босгон дээр бидний цөөхөн монголчууд телевиз одоо та бүдийнхээ одоо дэм тус хамтын ажиллагаатаагаар нийлээ. Одоо бидний цөөхөн монголчууд телевиз бол орон даяар, дэлхийн даяар гараад эхэлчихлээ. Маш олон үзэгчид одоо бидэнд хамгийн сайхныг одоо хүсэж одоо мэдчилгээ илгээж байна. Энэ 2 жилийн бид нар босгон дээр энэ жил ихэд бид нар Сэлэнг хинти дорнот аймагуудаа дуусгах гээд ажил зорилттой явж байна. Энэ жил бид нар бас Өвөр Монголын өвөр тосх хорны Баянуур аймгаа дуусгах гэсэн зорилго байна. Энэ жил бас 49 мянган монголчууд маань амьдран суугаа бүгд найрамд Солонгос улсад хурж ажиллах гэсэн ийм 5 том зорилтыг энэ жил тавьчихад ажиллаж байна. За миний мэдхээс та бүхэн ч өнгөрсөн жил одоо гадаадаас бол Японыг яваад дуусгацсан тийм ээ. Японыг дуусгасан. За тэнд байгаа монголчуудынхаа амьдралаа сонирхолтой. Би зөвхөн хувийн ажилтнаа хэлье. Бид нар ер нь бол Япон аймгийн Токио сумын монголчууд, Япон аймгийн Осака сумын монголчууд, Япон аймгийн одоо Нигата, Хоккайдо сумын монголчууд гэсэн яг хөдөөгийн аймагуудад ажилладаг ерөнхий загварчлаар ажилласан. Тэгээ тэнд бас л олон мянган монголчууд амьдарч байна. Тэгээ тэнд очиод бидний нэг ажилласан зүйл юу гэхээр аргагүй тэр Японы нийгэм бол хүнийг одоо бүрэн шавхаж дотоод нөөц боломжийг байчилж чаддаг тийм систем нийгэм нөрөө. Одоо багад алхахад 1 зоос, амьсгалахад 2 зоос гэдэг л одоо. Тийм газар очсон монголчууд эхний нэг хагас жил хагасын хооронд бол ер нь уучраа олох гэж бол нэлээд төвддөг. Уучраа улсын дараагаараа бол ерөөсө хамгийн манлайлагчт нь болоо явждаг. Одоо барилгын компани дээр яваад очиход 10-100, 20-т, 50-т тийм дарганаар нь одоо монголчууд очдог. Эсвэл одоо урдаг соёлын салбарт одоо ганц сүмөө биш шүү дээ. Урдаг соёлын салбарт л энэ одоо балет урлагийн 10 одоо хамгийн одоо гэлдсэн тод од байлаа гэхэд 6 нь монгол залуучууд байх. Зүгээр манай хөгжим мужийн дундыг төгссөн хүүхдүүд болцсон байж байгаа шүү дээ. Юу өнтер суумуучд байтгаа тэднээс одоо баян хангалуун ирээдүйтэй амьдч чинь тэд нэр. Эсвэл одоо хөдөө аж ахуйн салбарлаг энэ бүхий салбарт ажиллаж байгаа хөдөлмөрж байгаа монголчууд дандаа хамгийн мундаг байна. Би нэг юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр ер нь энэ бид нар чинь байгальдаа их ойрхон өсөж өндөйдөг учраас тийм байгальдаа их ойрхон одоо ухаачж хүмүүждэг учраас бид нар чинь одоо бие хаа одоо цэх одоо юу гэдгийг эвсэлтэй ч юм уу те нөгөө талдаа бас их сэрэг ухаантай. Тэр одоо Японд очин ажиллаж байгаа амьдарч байгаа одоо юу гэдгийг Индонез, Вьетнам, Лаос, Хятад ингээд тэр хүмүүсийг харахад одоо амин нь одоо хаана байгаа юм гэмээр
одоо нэг яс харь сойрол явж байгаа байхгүй тий. Энэ шүүгүр толгойтой одоо юу гэдэг тий. Монголчууд бол шал онглог юм аа. Тэгэхээр би Японд гэлтгөө одоо олон газар монголчууд маань бол хамгийн чанарлаг монголчууд юм шүү. Одоо мал дээр хүртэл одоо чанартай чанаргүй сайн үлдрийн биш гэж одоо ялгаж байгаа шиг хүнд бас тийм биш байдаг биш үү гэсэн санаа төрсөн Японд байсан байна. Ер нь бол монголчууд бид нар өөрсдөө нэг одоо нүүдэлчтэй гентэй учраас аливаа нэг шин орчинд дасан зохицохтой их сайн гэж өөрсдөө ярьдаг штэ. Тэр үл яг илэрч байна үү тийм? Харин тийм. Одоо ямар ч одоо ингээд хөдөө байгаа монгол хүн бол одоо энэ одоо наацхан машин эвдэрлээ гэхэд энэ Улаанбаатар хот шиг ийм олон засварын газар болдохгүй шүү дээ. Тэнд өөрөө сэтгэж бодож одоо бидний хэл зайчснаар монголчилж эсвэл бага насны хүүхдүүд багасаа өөрсдийнхөө тоглоомыг тэр байгаль дундаас сэтэж хийж бүтээж олдог тийм. Тэгэхээр энэ байгальдаа ойр байгаа энэ юу бол дэлхий дээр илүү чанарлаг хүн дэлхийн хүн бий болоход оршоод байгаа юм шүү гэсэн тийм. Та түрүү ярьлаа л да нэг Японы одоо Токио аймагч гэдэг юм уу? А та бүхэн бас Монголдо яг тэгж ажиллт юм байлээ. Би таны зөвшөөрснөөр танай багийн оролцож бас энэ Энтэй аймагт нэг 5-6 хоног ажиллаад тэгээ харж ирсэн та бүхнийг. Тэгээ та бүхэн чинь нэг шинэ суман дээр шинэ аймагт очиод ингээд их нарийн зохион байгуулалттай хөдөлмөрийн хуваарьтай ажилладаг юм байлээ. Та энийг манай үзэгчид сонирхолтой надад их сонь санагдчихсан. Бид нар ингээд 3 машинтай тэгээ манай баг бүрэлдэхүүнд та харсан баг сэтгүүлчд байна, нийтлж блогерүүд байна, гэрэл зурагчид байна, баримт киноны багийнхан байна, телевизийн нэвтрүүлгийн багийнхан байна. Тэгээ очиод 3 хугадад ажилладаг. За нэгдүгээр баг одоо баримт киноны баг гэхэд бол Игэл Баатрыг одоо сурвалжлнаа. Игэл Баатрыг одоо тэр хүүхэд байж болно уу одоо хэн байж болно. Тэрийг одоо 2-3 хоног одоо дагуулж авч янз бүрийн орчинд янз бүрийн өнцгөөс одоо яриа хөрөө өгүүлж явдаг. Одоо сумын төвдний хашаа очсон байхад энэ танайхан сумынхан чинь энэ очсон хашаага босч болдгүй мүү мэтэр ингээд асууж явсараад тэр нэвтрүүлэг бүтдэг. Баримт киноны багийнхан маань урлаг уран сайхан буюу сумынхны бэлдсэн одоо хамгийн шилдэг гэсэн 5 урлагийн номерыг ямар ч одоо Никтоны баачгаас илүү одоо дүрслэлийг авч чаддаг. Тэр түүхэнд авч үлдэж байгаа учраас баримт киноны багийнхан маань бас сумын төвийн одоо гудамж талбай, барилга байгууламж, агаарын зураг авалтууд, сумын нутагт байгаа байгалийн үзэсгэлэн төвлөрдөр газрууд, түүхийн ашуул бүхий газрууд, нутаг усныхны одоо сүсэг бишрэл, шашин шүтлэгтэй холбоотой уул уус овооны зургуудыг бүгдийг авдаг. Манай телевизийн нэвтрүүлгийн багийнхан болохоор сумынхны урьдчилж бэлдсэн 5 хүнээс тавуулангаас нь одоо нэг бүрчлэн одоо очиж цаг гаруй хугацаанд сумын үүх түүх хэрүүлдэг. Тэрийг хариуцж байна. Нэвтрүүлгийн багийнхан маань сумын төвд байгаа бүх халдан байгууллагаар орж яриа сурвалжлага, гэрэл зураг, дүрс энэ бүгдийг авч гардаг. 3 дугаар баггүй одоо миний ахалдаг баг бол одоо монголчуудынхаа энэ цагийн монголчуудын шахалтаар энэ төслийг дагаж хамт зугаалыг аялье гэсэн хүмүүс маш их байдаг. Гэхдээ Зориг ахаа тэр наад сумын чинь харъя л та. Зориг ахаа манай өвгийнх одоо тэнд байдаг шүүгээ дайнаас одоо дайнд Монгол орноос урчилд нэг мандаа залуу байт юм лээ. Тэр над руу одоо сошиал медиагаар бичээд Өмнөгов аймгийн Булган суманд амьдран суугаа 100 гаруй насны өвөөтгөө олонний өмнө паблик уулзсан. Тэгээ тэр өвөөгийн ч одоо монголчууд мэдэндээ одоо ингэний Улаанбаатарын хүн байсан уу? Дайнаас байж Булганд байгаа тэр 105 настай. Одоо ингэний нүүмс гэдэг нэг баримт киноныг дээрх хад. Тэрний одоо гол баатар өвөө. Гэхдээ ийм байдгаас болоод бид нэр ерөөсө сум болгонд ер нь олон түмэнд нээлттэй шууд одоо бид нар шууд явж байгаа тийм. Энэ нэвтрүүлэг одоо шууд явж байна. Яг энэ хэлбэрээр хөдөө сум нутгаас одоо бид нар олон түмэнд хүмүүсийг уулзуулдаг, танилцуулдаг болёо. Дээрээсээ ерөөсөө бидний төсөл чинь олон түмэнд нээлттэй байх хэрэгтэй байна. Учраас телевизээ хүртэл сая бид нар нээлээ. Нээлттэй байх тэр зарчмаа бариад одоо бид нар маш том вебсайт хийж байна. Одоо Кирилл Монгол, хуучин Монгол бичгтэй, хятад хэл дээр, англи хэл дээр, орос хэл дээр тийм том вебсайт хийж байна. Энэ бол бидний энэ суулгаж байгаа контент энэ датан дээр төвлөрсөн дэлхийн бүх монголчуудын нүүдэлчин соёлын одоо төв болоосаа гэж маш сайн тэр юм гаргахаа хичээж байна. Энэ ном бас яг тэрнтэйг холбоотой. Жишээ нь энэ номыг одоо бидний телевизийг дэлхийд даяар хаанаас
сумын төвөөс тэр үзэж болж байна. Хөдөөгийн мацны гэрт хүртэл одоо манай телевизийг үзэж байгаа. А энэ номыг бас одоо бид нэр shopee.mn гэдэг одоо онлайн худалдааны дэлгүүрт эксклюзив хэрхэн өгсөн. Тэгээ энэ номыг сумын төвөөс, багийн төвөөс, дүүрэг аль дуртай хорооноос гадаадын аль дэлхийн орноос захиалаад гэртээ авч болдог. Тийм худалдааг зарж байгаа. Зүгээр нэг дэлгүүрийн лагам дээр аливаа наадхаа зарчаараа гэдэг ерөөсөө тавьсангүй. Тэгээд орчин цагийн одоо энэ дэвшлүүдийг бид нар ашиглаад Монгол түмэндээ нээлттэй байх гэсэн. Тэр л залгуу. Энэ ном одоо энэ сайтн дээр ямар үнэтэй тавигдсан байна. Тэгээд тэр замын зардал нь бол тустай юу? Замын зардал бол Улаанбаатар хотод бол тэр үнэндээ шингэсэн байна. За. Хөдөөний утгаар бол жоохон нэмэгдээд нэг 2-3 мянган төгрөг нэмэгдээл явчихжээ. Монгол улсын хэмжээнд бол 4,000 төгрөг хөрөлтийн юм болж байлаа. Гадаад руу бол нөгөө нэг шуудангийнхэн юм төлбөр нэмэгдэнэ. Гэхдээ үнэний хувьд бол одоо шилбэл энэ National Geographic-тай хамтарсан энэ хэмжээний ном бол дэлхийн дээр 50-аас 60 долларт дундчаар үнэлэгдэж байгаа. Брендийн нэр хүнд гэж юм байна шүү дээ. Тийм, энэ ч өөрөө бас зүгээргүй те. Гэхдээ бид нар бол бас олон Монгол түмний одоо монголчуудынхаа одоо хоомрыг одоо чимдэг байгаасаа хүүхдүүд ахмадууд үзээ суудаг тэр гарын ном нь болоосоо гэж бодоод нэг бүрийн үнийг $68 буюу 20-30 тийм 68,000 төгрөгөөр тийм 20-30 үнэлсэн. Гэхдээ 10-аас 10 буюу 10-аас дээш авах юм бол 50,000 гараа гэж. Жишээлбэл өнөөдөр өглөө гэхэд хамгийн ихний нэг хүн 10 сахийг худалдаж аваад нэг шилэн өндөр байшин руу ороод нэг цагийн дотор бараг 700,000 төгрөгтэй болчихоо буугаад ирсэн. Бизнес хийгээд байгаа шүү дээ. Одоо ингээд бөөнөр нь авахлаа. Одоо би 500,000 цаастаа чинь 10 сах ном авчлаа 50,000 гар тий. Нөгөө албан байгууллагын контролоор яваад 68-аар нь 70,000-аар нь зарчиж ах шиг байгаа юм л да. Тэгээд гарч ирэнгүүтээ дахиад аваад дараагийн байшин руу. Ийм ном байгаа маа. Тэгвэл манай үзэгчид бас энэ ном дээр ингэж бизнес хийж болох юм шиг. Бидний энэ ном бол одоо тэр онлайн худалдааны дээр залуучуудыг дэмжих болцоосон би бас баяртай байгаа. Энэ шинэ одоо арга хэлбэрийн шинэ бизнесийг дэмжиж. Дээрэс нь энэ номон дээр маш олон хүн бас орлогоч ажил юутай болох тэр боломжийг бас нээж байгаа. Давхар юм аа. Энэ National Geographic-тай хамтран энэтэй цуг гаргахыг гэдэг саналыг танах тавьбуу яа бид нар тэгээ яаж зөвшөөрөө? Монголын талаас бид нар анх энэ саналаа тавиад одоо бид манай төслөл одоо ийм утга санаа зорилготой юм аа. Энэ үзэл санаа зорилго нь бол бүрэн одоо National Geographic-ийн энэ олон зуун жил хөгжүүлж ирсэн тэр үзэл санаатай яг таарж штэ. Та нар манай хамтран ажиллаач. Энийг ингээд зэхийд ингээд цааш нь явуулъя гэсэн. National Geographic маш хатуу шаардлага тавьд юм байлаа. Одоо National Geographic-тай хамтарч байгаа газар бол одоо ном нь ямар хатуулагтай байх ёстой юм бэ? Энэ хуудас хооронд холбосон холбоос нь урагдахгүй байх ёстой. Энэ цаасны зузаан, шохоо гэдэг маш тийм нарийн одоо шаардлагууд тавьж хүмүүсийн гар дээр ер нь мундаг ном очих ёстой гэдэг шаардлага тавьдаг. Дээрээс нь англи хэл дээр заавал байх ёстой. Тэгээ бид нар ингээд монгол хэл дээр тайлбар хийсэн байснагаа одоо англи хэл дээр өргүүллээ. Харин одоо National Geographic-д би бас их баярлмаар байгаа. Бидний Япон хэл дээр, Солонгос хэл дээр, Хятад хэл дээр, Орос хэл дээр энийг яг энэ байдлаар нь цааш нь дахиад хэвлэл гаргах ирэх гэсэн. Тэгэхээр National Geographic нь зүгээр нэг биднийг одоо яахгүй. Энийг бас хүн төрөлхтөнд хүмүүст хүргээсэй гэдэг талаас нь их дэмж хамтардаг юм болов уу гэж бодогдсон. Нууцшилбэл энэ номноос одоо энэ National Geographic өөрөө ямар орлоготой ажилладаг юм бол? Ер нь бол манай төслийг дэмжсэн гэж хэлж байна. Мэдээж одоо бас нэг тодорхой тооны хураамж одоо байдаг юм байна. Гол нь бол National Geographic бол одоо агуулгын хувьд одоо ус төршгүй байх. Агуулгын хувьд одоо арьс өнгө одоо юугаар нь хил усаар нь нас хүсээр нь одоо ялгарлахгүй байхыг болж л өгвөл одоо хүмүүсийн гар дээр одоо үнцэнтэй одоо удаан настай тийм бүтээл ачаасаа гэдэг ч юм уу. Тэр шаардлагууд нь л өндөр. Тэр нь зөв шаардлагууд байгаа байхгүй тийм. Энэ тэгээд тэр шаардлагыг хангасан ийм publishing Монголд байна уу? Одоо хэвлэлийн газар. Энийг нөгөө ер нь ингээд манай төсөл чинь хөдөө явдаг ажлаа би хариуцдаг. Одоо олон түмэнд хүргэх медиа чиглэлийг манай сайхан хариуцдаг. Хэвлэн нийтлэх бүх ажлыг бол манай Баабар хариуцдаг. Тэгээ Баабар маань өөрөө номын үйлдвэрлэлээр нэлээд мэрэгчсэн тэр мөнхийн үсэг гэдэгт л одоо итгэх юм байлээ.
Тэгээ мөнхийн үсгийн стандартыг бид нар National Geographic явуулсан шүү. Өө за та нар чинь дэлхийн стандарт юм биш үү? Тэгээд ингээд хэвлэгдээд явуулсан ерөөсөө мөнхийн үсэг гэдэг компани бол ерөөсөө асуудалгүй мундаг компани байна л гэсэн. Тэгээд тэр одоо National Geographic зөвшөөрсний дагуу тэр энэ мөнхийн үсэг тавьсан. Би тэр Бабрын Непко гэдэг тэр юу гэж чинь өөрөө хэвлэн хамтлагтай гэж бодоод байдагс биш юм уу те? Үгүй юм байна. Бабрын Непко ч нь агуулга контент ингээд босруулалтаа хийдэг. Хэвлэн нийтлэх одоо тэр тусгай үйлдвэр нь одоо мөнхийн үсгээр хэвлждэг юм биш үү? Тийм үчтэй юм те. Та энэ төслийнхөө одоо гол спонсоруудыг нэрлэж бас манай үзэгчид мэдж авах. Тэгэлгүй яах. Би бас тэр бүгдийг одоо хэлж чадахгүй явдаг одоо ивент засагчдээс дэмжих олон байгууллагуудаас одоо их уучлалт байна. Би ер нь хамгийн түрүүнд нэг хүнийг хэлэх дуртай мөнгө эрдэнэ гэж залуу байдаг. Энэ төслийг ихэд хамгийн түрүүнд гүйж ирээд 1 сая 500 хэдэн мянга одоо ингээд Монгол улсын газар нутгийн одоо хэмжээгээр мөнгө хэмжүүлсэн. Тэр нь бол үнэхээр одоо булган сүлтэй байсан. Маш олон мянган хүмүүсийн одоо тийм жижиг тэмцэд дээр бид нар асар их мөнгө босч ирдэг. Зүгээр нэг дугууны 8 хэдэг залуу гэхэд одоо 4 улирт одоо бидний 3 машины дугуй солиод өгдөг байх жишээтэй. Эсвэл одоо бидний энэ мэрэгжлийн одоо өндөр нэгтралтай авдаг Төслийн камеруудыг манай Global Smart Solution гэдэг энэ Panasonic зардаг Монголын компани байдаг. Тэд нар маань дэмжиж ингээд нийлүүлээ өгчдөг. Эсвэл гэр зураг авдаг одоо энэ бүх мундаг камер хэсгүүдийг манай IT Zone буюу одоо энэ Canon одоо бүрэн одоо Бидний дэмжигтэйгээр одоо шийдээд өгдөг. Төслийн ерөнхий ивент чинь одоо шиг бол Energy Resource буюу УХА гэдэг төсөл. Тэнд ажиллаж байгаа тэр олон мянган залуучууд одоо 2 дахь жилдээ ерөнхий ивент хэмжээр ажиллаж байна. Эсвэл одоо биднийг хаашаач явсан одоо хамгийн чанартай хамгийн одоо найдвартай шатхуунаар одоо хангаж явдаг манай хэн бэ? Петровс байна. Гэх мэт тийм одоо шинэ бид нар гадаадад байгаа монголчуудаа хурж ажиллахад манай Мят компанийн одоо дэмжиж өгч байна. Эсвэл дотооддоо ингээд яхаа шуурхаа одоо манайхан ч одоо юу гэдэг бие хаанууд нь яралтай хот хэрэгтэй нөгөө хүнөө ирэрч одоо нисээд яваад ирдэг ч юм уу. Гэх мэтлэн маш олон тооны одоо компаниуд гэдэг юм аа. Одоо Unitel их юм бол анхнаасаа би Unitel дээр очиод хэлжээс бид нар та нартай хамтрахгүй өрийн төслийг хэрэгжүүлж чадахгүй шүү. Тэр учраас битгий үгүй гэж хэлээр гэж гуйж байгаа уулзсан. Өнөөдрийг хүртэл одоо Unitel маань одоо бидний хамтрагчаар явж байна. Би үндэсний олон нийтийн радио телевизтэй бол маш их баяр. Манай үндэсний олон нийтийн радио телевиз мэдээж гаргаад өчөх нэг цаас байхгүй л нэг төгрөг байхгүй. Тэгэхдээ анх зоригжуул хамтарч ирсэн. Анх яасан энэ төсөл дээр хамгийн одоо үнэс одоо хамтрагч нь бол үндэсний олон нийтийн радио телевиз мэдээж одоо энэ би Непкогоо хэлэх хэрэгтэй. Манай Баабар бол ийм сайхан номыг одоо ганц энэ ном биш шүү дээ. Одоо бид нэр төслийн хугацаанд бол олон юм хэрэгж гаргалаа. Тэр бүгд төр ингээд ажиллаад явдаг. Одоо ингээд эсвэл одоо ингээд бид нэр жилийн 4 улир даардггүй, халууцдаггүй, норддаггүй. Нөгөө нэг Флемсгээд хадлан дээл хийдэг хонгороо гэдэг охин байдаг. Тэр одоо биднийг одоо иж бүрэн хуслаад өгч байна. Урбан жинсийнх нь биднийг анх Японд явахад одоо нэг гадаад олимпийн уралдаан тэмцээнд явж байгаа улсын шигшээ гоё хувцлаад явдаг шүү дээ. Тэр шиг манай урбан жинсийнх нь заргаа хаад би та нарыг гойж ирээ гэгээд манай залуучуудыг бүгдээринг нь одоо бас нэг тэгээ 2 3 төрлийн ээлжийн одоо хувцтай болгож өгөөд явуулж ирсэн гээд яриад ах юм бол олон бий. Тэгээд танай багийн хөдөө очиход одоо бас их сайхан илгэмсгээр их сайхан өгтөж авч ингэдэг юм байлаа. Та энэ тухайгаас манай үзэгчид ярьж байгаа шүү. Ер нь бол цагаад одоо солино ширээнийхээ бүтээлгийг солино үнэн. Ер нь бол дэмждэг юм билээ. Аль суунд яваад очисон одоо наадан болж гинэ үү, цагаан сар болж гинэ үү гэмээр хүн болгоно одоо гудамжинд одоо гоё дээрэл одоо наацсан юм. Тэгээ хаанч ямар ч айлд яваад очисон одоо Монгол ёсоор Монгол уламжлалаараа маш сайхан одоо угтаж аавна. Сумаараа бүр одоо юу гэх юм манай бурядууд их чинь угтах ёслоод ёсон гэж одоо Монголын одоо нүүдсний маш том соёл байна шүү дээ. Одоо ингээд холоос нүүдэлд ирж байгаа айлыг одоо нөгөө сахалт айлынхыг яаж угтдаг вэ? Та мэдэн шүү дээ. Холоос ирсэн гийчин яаж угтдаг вэ те? Гэх мэтлэн ингээд тэндээсээ бүр эхлээд одоо ингээд бүх юм ингээд хөрөө явчихдаг. Тэгээ бидний цөөхөн монголчууд үстэй Монгол даяараа мэддэг болсон учраас эднэрт сумынхаа аль болох бүх юмыг ингээд дүрсчүүлээ түүхэнд үлдээчих гэсэн тэр
эрмэлзэл бий болсон учраас хаанч утсан одоо бидний хамтрагчд байдаг. Тийм болохоор бол одоо би хотод ирэхээр сайхан л байна л да одоо улсынхаа нийслэлээр одоо алхаад гიშгээд. Тэгэхдээ хөдөө тэр олон сайхан хүмүүсийн дунд 2 хоноод тэднийгээ санаж. Тий, та бүхний хөдөө одоо яаж хөдөөж авдаг гэдгийг би өөрийн нүдээр харсан. Сайхан байсан. Өөр Монгол та бүхнийг яаж хөдөөж авав? Ер нь бид нар өнгөрсөн хугацаанд Туваад ажиллаж эхэлсэн, Бурятад ажиллаж эхэллээ, Өөр Монголд ажиллаж эхэллээ. Яг адилхан. Одоо ингээд Туваад яваад очиход бол том ах хэвчсэн юм шиг. Одоо нэг жоохон хүүхдүүд аавыгаа ээжигээ дагаад хормоноос ингээд шаргууцалтад нэг нүднээсээ нэг жоохон үлээрийг туслах. Нулимс зургуулчаад хүүхэд нэг эрхлэнгүй байдаг шүү дээ. Яг тийм мэдрэмж төс. Одоо ингээд биднийг яваад ирэхэд тэнд байгаа тэр манай та бүхний төвөр мэдээлэлтэй хүлээж идэг байх юм. Ер нь зүгээр монголчууд гэдэг утгаар нь. Монголчууд гэдэг. Бурятч тэр. Өөр Монголын өртөс соронд очиод надад хамгийн их сэтгэл хөдлсөн юм юу гэхээр хамгийн жинхэнэ одоо сэтгэлээсээ монгол хүмүүс тэнд байна уу да. Өглөө босоод сайныхаа дээжийг заавал одоо хойш нь бидэнд л өргөх. Энэ их хурал, энэ парламент, энэ тэр болохгүй ингээд бидний өмнөөс тэд чинь санаа зовчих. 4-5-аараа нийлээд суухаараа өөр хоорондоо одоо Мегомбын талынхан л гэл нөгөө арчилсан намынхан л гэл нөгөө хөрсгийнхэн ингээд хуагцсан. Ой энэ бол нөгөө хэнийг би бол арчилсан намынхан байхгүй гэсэн тий. Тэр ингээд өдөр тутмын Өөр Монголын айлууд бүгдээрээ дидэн штэ. Яг хуулиар аль биесээр бол хятадд бол зөвшөөрдөг юм байна л да. Гэхдээ Монголын хөдөөгийн мацтыг дидэн штэ Монголын телевизэд үзэхийг зүгээр ер нь бол нүдэн анаал өнгөрт юм байна. Хүндэтгэлтэй ханддаг гэсэн үг тийм. Тэгээ яг л бид нэр амьдардаг. Биднийг одоо зовбол адилхан зовж байдаг. Биднийг баярлуул адилхан баярлж байдаг. Тийм сэтгэлээр сайхан монголчууд байдаг. Айлд яваад очсон одоо хэдүүлээ нэг мэдэн шүү дээ. Энэ талбай дээр байгаа Шингэсийн өшөөнд хэдэн Өөр монголчууд ирсэн яаж залбирч мөргөж байгаа тэр зураг яваад байсан тийм. Яг тэгдэг. Яг бүхлээрээ одоо ингээд тэр тусмаа тэр нөгөө хүндэлдэг, хайрладаг хамаг сайнаа бодж сүсгэлдэг Монголоос нь бид нэр яваад очихлаар одоо бүр л одоо бас тэгж байгаа. Уучлаарай та нэг юм гоё залуутай ирсэн байна. Энэ ч одоо энэ та бүхний хийж байгаа ажилтай холбоотой байна уу юу вэ? Ер нь бол би энэ төслийн 2 жилийн хугацаанд нийтдээ нэг 80 орчим сумын хүндэт иргэн болж 80 орчим одоо одон медальтай болсон. Тэгээд эхлээд би ер нь их зөв юм байна. Энийг ер нь цуглуулга болох хэрэгтэй мэн гэж ханддаг байсан. Тэгээд сүүлдээ хүмүүс ер нь ингээд их шүүмжлэлтэй ханддаг болсон. Энэ Зоригийн ахын одон медаль одоо хэдэн дээр л багтахааргүй боллоо ч одоо тэргээд. Тэгээд ер нь ингээд тэгэд надад өнгөрсөн жил төмөр замын 80 жилийн одоо энэ тэмдэг бэлгэлсэн байхгүй. Энэ сая Хинтээ аймгийн сумаас бэлгэлсэн. Энэ хоёрыг зүүснээс хойш одоо медалийн зам хаагдах шиг болсон. Тэгэхээр би одоо юу гэж бодох гэдэг нь ихэр бол энэ хоёрыг зүүцээ явахд бол одоо аль сумд надад дахиж юм зөөж өгөхгүй юм байна. Энэ дэндүү гоё юм байна шүү дээ. Тэр улсуудыг өгөх гэж байгаагаас. Магадгүй. Тэгээд ичээд байгаа юм. Тэгээд ер нь тэр нь амар юм. Ер нь бол би их одоо ингээд нэг сум надаа ингээд хүнд дэргэнэ өгчлөө. Тэгээд би чи олон түмний өмнө өдөр тутам байнга ил явдаг хүн. Нөгөө өгсөн медалийн ядаж нэг 7 хоног зүүхгүй л болохгүй. 7 хоногийн хугацаанд би шин 3 самар орлоо гэхэд би 3 одонтой болчиход яваад байдаг. Тэгээд зураг болгон дээр гараад ирэнгүүт нөгөө сошиал медиагаар монголчууд М.Зориг хатаа юм. Харин энэ хоёрыг зүүснээс хойш нөгөө нэг хаалгууд нь хаагдсан юм. Тэгэхээр би Бэлжик гэж яваад байдаг. Энэ би танаас нэг асуулт асууя. Энэ бидний цөөхөн монголчууд гэж тааруу төслийн нэрлсэн байгаа. Тэгээд зарим улсуудын цөөхөн гэдэг үг дээр хэмзэглээд байт юм байлээ л дээ. Энэ одоо амны бэлгээ. Тий, амны бэлэг. Та энэ улсууд нэг тайлбар хэлээч. Ер нь бид тэр 10 жил 10 сая монголоо түүхчсэн сурвалжлах зорилготой гэдэг нь ерөөсөө дэлхийд дээр бидний 10 орчим сая л байгаа. 10 сая. Одоо Токио хот 40 сая хүн амт. Өөр нэг хот. Эсвэл миний хэлдгээр Япон аймгийн Токио сум 40 сая хүнтэй. Эсвэл одоо бидний очих байгаа бүгд найрамд Солонгос улс. Газар нутг нь манай энэ Хинтээ аймгаас жоох юм хөрх. Тэгэхдээ 60 сая хүн амьдарч.
Хинтээ аймагт 60,000 хүн амьдарч байна. Монголчуудаа харахаар бол энэ олон мянган зуун нам байгууллагуудаа ингээд мэдхгүй эзэн чигсийн үрсад одоо дэлхийг эзэлж авсан монголчууд бид гээл ингээл те цөөхүүлээ штэ гэдгийг мартчихад. Тэгэд ерөөсөө энэ монголчууд бид нар чинь цөөхөн шүү гэдгийг л одоо өдөр тутам цаг тутам мунтахтан сэрэгтэн сануулж байхын тулд төслөө бидний цөөхөн монголчууд нэлсэн. Цөөхүүлээ учраас хүн бүр хариуцлагатай байх хэрэгтэй юм байна. Цөөхүүлээ учраас бид нар эвийг сахиж эвнэгдийг илэрхийлж амьдрах хэрэгтэй юм байна. Нэгдмэл байх хэрэгтэй юм байна. Цөөхүүлээ учраас бид нар энэрэнгүй байх хэрэгтэй юм шүү. Нэг хүний амнаас, нэг хүний ам амьдрал, нэг айлын гал голомт бидэнд үнцэнтэй. Энэ гурван шинжийг бид нар тээж агуулж чадах юм бол бид нар монголчууд өсрөнгөө хөгжинө. Дэлхийн аль орноо, аль улсын иргэнээс дутахгүй баян чинэлэг сэтгэл хангалуун амьдарч чадах юм болов. Энг тунх тайван амгалан амьдарч чадах юм болов гэж боддог учраас төслөө бидний цөөхөн монголчууд гэж та нарт одоо хэлэх гээд яваад байгаа шүү дээ. Тэр нэг сошиалаар бичиж байгаа улсууд зоригтхон одоо сэтгэл нансан байхаа гэж бодож байна. Тэгээ бид чинь амгалан тайван амьдрал авах нь болоод байх юм бол олон шүүхт гарах байлгүй дээ тий. Олон шүүх байлгүй дээ. Яваад та тийм ээ. За сүүлийн асуулт. Саяхан та нэг ийм нэг олон нийтийн электорат гэж хөдөлгөөнд нэгдээд гараа үсгэн дээр зураг яваад байсан. Та болохоор энэ бидний энэ төсөл бол улс төрдөл ямар ч хамаагүй гэж хэлдэг. Тэгсэн мөрсөө та энэ хөдөлгөөнд нэгдсэн байна л л дээ. Тэгэхээр бас нэг энэ чир хар буух үйл гэж би дотроо бодож ирсэн л та. Та энэ дээр ямар тайлбар хэлэх вэ? Ер нь улс төрийн идэвхтэй амьдрал өрнүүлнэ гэдэг нь бол аль нэг улс төрийн намын ч юм уу мар дамжиж эсвэл бие дааж ч юм уу одоо аль нэг шатны сонгуульд одоо өөрийгөө нэр дэвшүүлэхийг хэлдэг. Одоо багийн одоо иргэдийн хуралд, сумын иргэдийн хуралд, аймгийн иргэдийн хуралд, хот нийслэлийн дүүргийн депутат ч юм уу эсвэл их хурлын гишүүн ч юм уу тэрнээс бол бид нар бол мэдээж хол яваа. Аль нэг улс төрийн намын дотоод сонгуульд оролцох, улс төрийн намуудын идэвхтэй үйл ажиллагаанд оролцох гэдгээс бид хол яваа. Аль нэг сонгуульд хэн нэгийг дэмжиж аль нэг талд нь гарах. Зүгээр ер нь бол Монгол орон даяар нийтийг донслогсон 60 тэрбумын асуудал, жижиг дундын одоо жидүүчтэй, жидүү хулгайчтай асуудал гэх мэтлээ. Энэ бүх юм чинь бидэнд бас хүрэхгүй биш тэр хөдөө хүрээд байна. Хөдөө байгаа тэр хүн ард бол нийтээрээ энийг жигшиж байна. Тэгээ нийтээрээ энэ монголчууд бид нийгмийн идэвхтэй байх хэрэгтэй. Иргэн хүний идэвх чармаалтыг ярих хэрэгтэй. Иргэн хүн болон одоо Монголын төрөөс аль болох энэ хулгайчдыг цөөлөх. Дахиж энэ Монголын төрд аль шатанд нь хулгайч оруулахгүй байхын тулд Монгол хүн бүрийн хүсэл байхгүй. Тэгээ тэрэн дээр тэр тусмаа одоо ингээд Монголын үнэхээр нэр нүр болсон. Тэр олон арван сайхан хүмүүс суулсан шүү дээ. Та зургуудыг харсан тий. Тэр олон сайхан олон арван хүмүүс суулж байхад хөдөө би зүгээр сууж өнгөрч чадаагүй. Тэр хүмүүстэй очиж нийлээ. Энд чинь өөрөө нам биш юм байна. Энд чинь өөрөө нэр дэвшихгүй юм байна. Нэр дэвшихгүй хүмүүсийн одоо бас байгуулга юм байна тийм учраас яагаад эрхэн хүн иргэнийхээ идэвхийг одоо дайчилж энэ төрд нэг ч гэсэн хулгайж орохгүй байх төр замын хааж зогсоход нь яаж орлож болохгүй гэж тийм. Энийг бол би улс төрчд биш. Энэ бол иргэн хүний Монгол орныхоо хөгжлийн төлөө сэтгэл зовж байгаа нэг тийм бодиттой алхам гэж харж байгаа байхгүй. За миний асуулт үгээр өндөрлж байна. Та сая ярьсан дээр нэмж хэлэх юу вэ? Энгүү болдохта би танд их баярлсан. Одоо таны одоо бидний манай багийн гишүүнээр явсан тэр хугацаанд бол манай багийн гишүүд танд их амархан их дасал болсон байлээ. Таныг яваад өссөн дараа чинь ингээд манайхан чинь нэг л эзгүүрслээ. Болдох маань байхгүй болохоор хамгийн их одоо ганцаардсан хүн бол манай нямках оройдоо бас таа чинь бас зүгээргүй байдаг байсан юм байна шүү дээ тий. Ингээд дээрээс нь ингээд та зүгээр нэг явахгүй одоо ингээд манай багийн гишүүн болоод хаа нэг бүр ингээд манлайлагч нь болоод хүмүүсээс яриа ярилцлага аваад яг энэ мэргэжлийн ажлыг хийгээд яваад манай багийнхан бас өөрсдийнх нь бас анзаарахгүй хийхгүй явсан олон зүйлийг бас манай багийнхан хэвшүүлж өгөөд ирсэн байлээ. Тийм болохоор та манай багийн үндсэн гишүүн шүү. Тэгж бодож яваа. Зав чөлөө 2-3 хоног шултгаа гарах юм бол бидэн дээрээ гүгээд очиж байгаараа гэж хэлсэн. Тэгээд зоригт маань намайг нөгөө энэ багийн жинхэнэ гишүүн болсонд одоо
талархаад гэх юм уу ингээд надад энэ номоо бас ингээд давхар дуусгасан байгаа. Баярлалаа. Өмнө бас бодуулка авсан тий. Урд нь бас бодуулка авсан. Ер нь бол би эдний одоо орон тооны гишүүн гэж өөрийгөө бодж явд юм аа. За баярлалаа. Манай студид бидний асуултанд хариулсан. Тэгээд танай энэ гэгээлэг төслийнх нь цаашдынх нь одоо ажилд нь өндөр амжилт хүсье. За маш баярлалаа. Баярлалаа. Үзэгчдээ манай өнөөдрийн шууд ярилцлагын нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзтраа түр баяртай.